Tá saindo, guys, bo ktorý nudrý mi drugý, Charles Black Span, za on nudrý myšlí, aby tak fundí úrychu, jaký má to úrychu úctyk, Forks, YouTube růd, jaký úrychu vlastně, mi úctyk Forks, YouTube růd, já mám YouTube růd pětik, a ty kde je vysen, ty kde jen ach, tato, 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 úrychu vlastně, Forks, YouTube růd. Та тэгээ та бүхэн хүү биштэй үүсэж эхлэх юм өмнө хамгийн хэв subscribe тавьчих заа дараа гэж үсэ. Мөн миний Instagram-ыг follow хийгээрэй гэж үсэ. За та бүхэнд энэ хүү биштэй таалагдсан гэж найж чинь ингээд бүгдээрээ биштэй эхлэхгүй Forks YouTube руу. Миний үздэг Forks YouTube руу. Яа ингээд биштэй хэлцгээе. Яа. За миний юу чсэн энэ хүү яг YouTube хуудсан маань та бүхэн subscribe хийгээрэй гэж хүсье. 791 үлээ болсон байна. Эхлээд 1000 лаа болъё гэж бодож байгаа. Тэгээд 1000 лаа болцгаая. Subscribe хийгээрэй. За тэгээд өнөөдөр би та бүхэнд өөрийнхөө үсгийн Forex YouTube-руудыг хүргэе гэж бодсон. Тэгээд би олон YouTube-руу үсдэг. Тэр дундаас зүгээр Forex YouTube-руудыг би хүргэе. За тэр дундаас хамгийн ихэнд харагдж байгааг нь би зүгээр Trader Nick гэдэг залуу руу орё гэж бодож байна. За Trader Nick гэдэг залуу маань бол үндсэндээ одоо 63,000 subscribers-тай. За тэгээд трейдер байгаа. За энэ хүү трейдер маань өөрөө ямар стратеги ашигладаг бэ? Эндээс бид нар юуг олж мэдэх боломжтой вэ гэвэл трейдер нэгийн хувьд бол орой болгоё шахав баг над чиг вебинар хүргэдэг байгаа. Вебинар бичлэг үнгүй вебинар бичлэг хүргэдэг. Тэгээд вебинар бичлэгээр ихэвчлэн алта, евро, USD за тэгээд пант ослууд ихэвчлэн ярьдаг. Өөрөөх нь ашигладаг стратегиуд гэвэл support болон resistance тэгээд трендинг маш их хэмжээгээр ашигладаг. Fibonacci маш их хэмжээгээр ашигладаг юм шиг санагдсан надад. За тэгээд энд бол өөрийнхөө яг чилдэг гэж бодсон фэйрүүдийн тухай ярих. Тэгээд live market analysis хийх. За тэгээд вебинаруудыг хүргэх. За тэгээд одоо яг стокийн нөхцөл байдал ямар байгаа вэ? Ерөнхийдөө одоо ямар арилжаанд орвол ямар одоо юу гэдэг нь хостел дээр ямар арилжаанд, ямар индекс дээр ямар арилжаанд орвол зүгээр байна вэ талаар бид нар зөвлөгөө өргөдөг байгаа. За тэгээд энэ хүү залуу маань одоо бичлгүүд нь бол их олон юм байлаа. Тэгээд би бол хах суугаас бичлгүүдээс нь үүссэн. Тэгээд үндсэндээ бол өөрөө яг өөрийнхөө арилжааны талаар болсон, хийх гэж байгаа арилжааны талаар болсон, кийсэн арилжааны талаар ярьд юм байлаа. За тэгээ бидэрт мэддэг болох зүйлүүд бол маш их байгаа. Тийм учраас та бүхэн трейдер нэг рүү бол орж энэ бичлгүүдийг үзээрэй гэж хүсье. Олон олон сонирхолтой бичлгүүд байгаа. Яа тэгээд үүний дараагаар болохоор маш мундаг нэг трейдер байна. Тэр бол Barry Norman гэх. Яг өөрийнх нь нэр үгүй мэдэхгүй. Гэхдээ Barry Norman гэж мөн байхаа бараг 31,000 subscribe-тай Barry Norman Investors education webinars гэдэг энэ бол үнэхээр гоё юм байлаа. Энэ сувг дээр бол үнэхээр бас гоё гоё бичлэгүүд байлаа. Тэгээ өөрөө бол яг бичлэг дээр гардаггүй. А өөрөө бол нэлээд нас тогтсон настай хүн шиг санагдсан надад бол дуу хоолойгүй сонсоход. А тэгээд өөрөө бичлэгүүдээ болоор хүрхтэй. Presentation маягаар хүргэдэг. Presentation маягаар бидэрт яг хичээл зааж байгаа мэтээр харуулдаг учраас та бүхэн илүү мэдлэг олж авч чадна гэж би бол бодож байна. Тэгэхээр Barry Norman's Investor Education Webinar-ыг бол заавалчгүй орж үзээрэй гэж хүсье. Энд бол маш олон алчиг мэдлэгүүд, маш олон биш үү. Энд бол энэ хүний яг гол стратеги нь өөрийнх нь баримтлаг стратеги нь болохоор би харахтаа pattern юм болов уу гэж харсан. Тэгээд triangle pattern ихэвчлэн ашигладаг юм шиг санагдсан. Тэгээд бас юунууд индикаторууд ихэвчлэн ашигладаг. Манай залуучууд pattern ашигладаг залуучууд ерөнхийдөө pattern дээр илүү суурилж analysis хийдэг залуучууд байх юм бол орж үзэж болно. Индикатор ашигладаг бол орж үзэж болно. За тэгээд дээрээс нь маш олон зүйлсийн талаар заасан байгаа. Энд бол ерөөсө техник анализын талаар маш олон зүйлсийг мэдлэг болгож бидэнд өгдсөн байгаа. Тэр өөрийнх нь энэ вебинар бичлэгүүд үнэхээр гоё юм байлаа. За доош нь гүйлгээд гүйлгээд гүйлгээд. Яа одоо Emile Trader FX гэдэг юм залуу байна. За энэ хүү залуугийн хувьд бол өөрийнх нь Instagram дээр бас их хэмжээний мэдлэг болох зүйлс ордог юм байлаа. Тэгээд өөрөө бол бас сургалт явуулдаг. Дээрээс нь трейдер руу маяжлуулдаг гэж сансан. 8,000 subscribe-тай үнсээ өөрийнх нь яг оруулдаг бичлгүүд бол ихэвчлэн forecast бичлгүүд оруулах дуртай. Тэгээд биткойн ер нь coin-ууд дээр яг ямар ирээдүй байна вэ? Coin-ууд дээр одоо яг ямар хөдөлгөө явах гэж байна вэ талаар илүү их ярих дуртай юм шиг санагдсан. За ингээд одоо бичлгүүд рүү н ороод үзье. Юу юу байна бас тэ. За тэгээд өөрөө бол бичлгүүдээ яг сүүлд болохоор харж байгаа шилэн бол Crab Banks гэдэг Америкийн трейдер байдаг. Тэр трейдертэй хамтарч бас бичлгүүдээ оруулахаар болсон. Оруулаад явж байгаа юм байлаа. Тэгээд forecast-ууд их гаргадаг, өөрийнхөө ийсэн арилжаануудыг харуулдаг. Тэгээд дээрээс нь энэ одоо харж байгаа бол Ripple, Bitcoin гэдэг ерөнхийдөө бол coin-уудыг их сурчдаг. Coin-ууд дээр их одоо яг оролт хийдэг, coin-уудыг хээр худалдаж авдаг. Одоо ямар coin дээр худалдаа авалт их боломжтой байж гэдэг юм. Тийм талаар заадаг. Өөрийнх нь ихэвчлэн ашигладаг бас анализ арга нь болохоор Fibonacci болон трендийг холбож ашигладаг. Ер нь их гоё санагдсан. За би ч өөрөө яг Fibonacci тренд ашигладаг учраас надтай их төхөө санагдсан. Гоё санагдсан. За тэгээд
өөрийнхөө хийсэн арилжаанууд бол хийх гэж байгаа арилжаануудын татар мөн бусдад бас зөвлөгөө маягийн зүйлсийг өргөдөг. Гэхдээ нэг л асуудал байна залуусаа. Энийг Mind Rage-ийг үзэхэд бол яг нэг л асуудал байгаа нь дэлхийн бэрхшээл. А учир нь бол Америк хүн биш гэх асуудал байна. За энэ дараагаар гэхдээ үзчихэд бол нэг гэмгүй. За энэ дараагаар бүгдээрээ мэдээж Ricky. За би мэдээж Ricky-г үздэг. За Ricky-г үзэхэд бол Ricky бол үндсэндээ бол өөрөө яг trader Forex trader тэгээд тэрнээс гадна investor байгаа. Investor юунд invest хийдэг вэ гэвэл үл хөдлөх хөрөнгө. За тэгээд мэдээж машин, янз бүрийн төсөлд invest хийдэг, coin мөн тэ. А тэгээд өөрөө болохоро өөрийнхөө сувгаар дээр өөрөө хэрхэн одоо залуу насндаа ингэж миллионер болсон бэ? Forex trader хэдэн доллараар эхлүү зүгээр вэ? Одоо stock market дээр юу болж байна? Вебинаруудыг хүргэдэг, live trading бичлгүүдийг хүргэдэг. Аа тэгээд өөрийнхөө амьдралын lifestyle бичлгүүдийг өргөдөг гэх мэт маш олон сонирхолтой бичлгүүдийг хүргэдэг байгаа. Ер нь бол их сонирхолтой талаас нь гарч үзэх юм бол их гоё хүргэдэг гэж бодсон би бол. За тэгээд нэг иймэрхүү аа энэ залуугийн мань хувьд бол маш олон инвест хийдэг, хөрөнгө оруулалт хийдэг. Ялангуяа нөгөө нэг үйл хөдлөх хөрөнгө илүү худалдаж авах талдаа бас сонирхолтой юм шиг байлээ. Өөрөө бол их газан дээр их ордог. Газан дээр их ордог. Тэгээд бас газыг нэгэн сайн мэддэм бол удаа гэж би харсан. За энэс цаашаа үргэлжлүүлээд бичлүүд нь бол маш сонирхолтой шүү guys. Заавал орж үзээрэй гэж хүсье. Үргэлжлүүлээд доош гүлгээд trade ATS гэж зург байгаа. Гэтэл яг би энийг нэг амар сайн зург гэж бол хэлэхгүй. Гэтэл 43,000 subscribers тэгээд энэ зургийн дээр бол үндсэндээ бид нар бас хэрэгтэй нэг хэд хэдэн бичлүүд байгаа. Энэ хэд хэдэн бичлүүд байдаг. Тэгээд зөв бичлүүдийг яг зөвөр үзчихэд бол гэмгүү гэж би бодсон. Тэгээд за юу нэг тийм ихөө. За boiler room. Битүүер то боёр. А тий 90,000 subscribe та энэ залуу маань бол өөрөө бас айгүй гой гой бичлүүд хүргэдэм байлаа. Тэгээ үндсэн хүргэж байгаа бичлэгнүүдийн ихэх нь бол оройны одоо вебинар бичлгүүд байгаас гадна өөрийнхөө одоо яг stock-ийг юу гэж харж байгаа талаар бичлгүүд илүү хүргэдэм шиг санагдсан. Мэдээж өөрийнхөө хийсэн анализуд, өөрийнхөө хийсэн трейдүүдийг бол хүргэн. А тэгээд бас яг сонирхоод үзгээд гимгүй шүү. Boiler room-ыг бол. За энд тийм trading channel гэдэг. Энийг бас монголчууд их үздэг юм шиг санагдсаа надад 304,000 subscribe-тай. За тэгэхээр trading channel дээр бол үндсэндээ яг support resistance хэвчлэн ашигладаг. За тэгээд эмээ ашигладаг юм шиг санагдсан мөвний үрэ ша. Тэгээд ер нь support resistance-ээр 8 их гэж орддаг залуу. Энэ залуу маань бол яг энэ арга барилаа л өөрөө яг байнга ярьж байдаг. Байнга энэ арга барилаар арилжаанд ордог. Тэгээд өөрийнх нь зарчим болол үндсэндээ 2-5% рискээс илүү риск үүхгүй гэсэн зарчимтайгаар арилжаанд ордог. Сонирхолтой залуу санагдсан надад. Тэгээд энэний бичлүүрийг бас үзэх юм бол сонирхолтой их анхан шатны гой гой бичлүүр зөндөө байд юм байлээ. Та бүхэн бас үзэрэй гэж хүсье. За цааш нь үргэлжлүүлээ. Яа бай зөөрч одоо ямар юм бэ? Тий Rock Z мэтэж байгаа. Дараа үзье. Rock Z Depex-ийг хүмүүс бас мэддэг байх. Зарим нэг бас Rock Z Depex-ийн шавьлалтаар холбогдчихсэн. Тэгээд үндсэндээ бас энэ залуу маань бол өөрөө бас аюулгүй сонирхолтой. Price action талдаа болон дээрээс нь өөрийнхөө бас яг ер нь хэвчлэн price action талдаа хардаг. Candle-д харна. Candle уншиж оролтон. Тэгээд өөрөө яг үндсэн арга барил нь болохоор price action юм шиг надад санагдсан. Гэхдээ би бас сайн мэдэхгүй зүйлээ олж харж исэн. Тэгээд битгэн бичлэгтэй байгаа. Гэхдээ яг эдрийг нь үүсчихэд нэг гэмгүүлгээ Instagram-ын дагуул хэцүү үрдээ. Instagram дээр их олон төрлийн контентууд үргэдэв шиг санагдсан. Богн хэмжээний бичлэгүүд. Тэгээд дээрээс нь нэмээд өөрийнхөө яг типүүдийг хүргэн, ямар ямар арилжаанд орсон, ямар ямар арилжаанд орох гэж байгаа гэх мэт зүйлсийг бол хүргэдэг байгаа. Тэгээд энэ дээр бол бас сонирхолтой зүйлс зөндөө байгаа. Тэгээд цагийн амарлыг их ашигладаг юм шиг санагдсан. Нэг юм их үү. За тэгээд цааш нь үргэлжлүүлээд би та бүхэнд яг хэрэгтэй шаардлагатай гэсэн зүгээр өөрийнхөө яг үздэг шилдэг гэснүүдийг л хэлээд хэлээд явчихъя гэж бодож байна. Зарим нь бол нэг хэрэгтэй бус юм бас байгаа суугууд бас. А энэ дээр түрүү юм ажилласан энийг ажиллах тийм. За Crab Banks гэдэг нэг залуу байна. Revenue Profit хөтөлбөртэй өөр юм гэсэн. Тэгээд Wall Street Academy гэдэг өөрийнхөө академиг ажилуулдаг би subscribe хийгээ. Өөрөө нөгөө нэг YouTube дээр жоохон юу муутай л да. Итэх муутай. Тэгээ бичлгүүд нь бол яг типний бичлгүүд байдаг. Тэгээ үндсэндээ өөрөө бол яг бас
ашигладаг аргачлан юм бол Sapphire Races дээр Strand ашигладаг. Тэгээд бас нэрс нэмээд Fibonacci-г ашигладаг юм шиг санагдсан надад. Тэр нь бол нэг амар сүртэй олон бичлэг хийдэггүй болохоор тэрөө бас яг би бол сайн мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан амжилттай явж байгаа. Trade Route-ийн бас багш нарын нэг гэж үзэж байна. Бидний Wall Street Academy-д өгсөн хүмүүс бол нэлээд өндөр амжилттай явдаг юм шиг надад санагддаг. За нэг юм залуу байна. Тэгээд үндсэндээ энэний бас бичлгүүдийг гүйцэхэд дайггүй вебинар бичлгүүд бас цөөхөн идэв вебинар бичлгүүд байдаг гэдэг үзэрийг гэж үсэ. За энэ дараагаар миний хувьд бол Weeks Do Like It. Залуу байна. Энэ залуу бас манайхан бас мэдэх байх гэж бодож байна. Мэдэх нэг нь мэднэ, мэдэхгүй нэг нь бас баха аюутсан аруулч те. За Weeks Do Like It. Энэ залуу маань болохоор а яг энэ бичлгүүд нь одоо харагдаж байна да. Дандаа лайв трейд хийх дуртай, лайв трейдинг хийх дуртай. Тэгээд дээрээс нь энэ залуу маань нэг надыг Instagram дээр би нэг харсан. Ер нь бол нэг амар сайн мэдхгүй. Гэхдээ ер нь бол скальп хийх дуртай юм шиг. Скальп л ер нь хийгээд гэдэг харагддаг. Үндсэндээ бол скальпыг маш сайн хийдэг гэдэг нь бичлгээс нь харж орж болно. Тэгээд дээрээс нь юунаас Instagram-аас харж болно. Бог нэмжийн бичлгүүд байнга оруулдаг. Өөрийнхөө хийсэн трейдүүд юм. Энэ бол мундаг залуу. Энийний бичлгүүрийг бас үзэхэд зүгээр гэж бодчих. За нэг иймэрхүү дээ нэг ийм хит хитэн юунуудыг бол YouTube-уудыг бол үздэг хүү дээ. Ер нь бол байнгын үздэг гэдэг үү. Гэхдээ угаасаа би бол миний зарчим бол угаасаа тийм саяханаас ер нь нэг жилийн өмнөөс би ойлгож хэлсэн. Тэгээд тэр маань юу гэх юм бол суралцах хэрэгтэй. Бид нар зохислолгүй суралцах хэрэгтэй. Тэр тусмаа юу хийнэ суралцах хэрэгтэй гэвэл бид нар монголчуудаас нэг нэгнээсээ суралцах шинжчгийн тогоноос гараад дэлхийн хэмжээнд одоо яг дэлхийн хэмжээний том том trade route амжилттай явж байгаа trade route болон багш нар ер нь юу ярьж гин, юу зааж гин, ямар чиг хандлагаар шилжиж гин гэдэг талаар бид нар харах хэрэгтэй гэж би боддог. Бидний яг нэг market дээр trend өөрөө эргэдэг шиг л одоо яг мэдлэг гэдэг зүйл өөрөө бас эргэждэг, яг арга барил гэдэг зүйл өөрөө бас эргэждэг гэж би боддог. Тийм учраас бид нар бол бусдын арга барилаас суралцахад хизээч одоо ичихсгүй. Тийм учраас эдгээр хүмүүсээс бас яг ороод хараад суралцаад явсан. Надад бол зүгээр гэж санагдсан. За тэгээд та бүхэн бас миний Instagram-ыг follow хийгээрэй гэж хүсье. Би Instagram дээр бас жижиг хэмжээний типүүд оруулдаг байгаа. Тэгээд та бүхэн таалагдана гэж найдаж байна. Instagram маань Gargle Effects гэдэг байгаа. Та бүхэн бас follow хийгээрэй гэж хүсье. Харагдчихна уу? Байна уу? За тэгээд нэг иймэрхүү дээ залуусаа. Тэгээд миний үздэгээс бас нэг би Instagram дээр бас нэг хэд хэдэн хүмүүсийг даагддаг юм. Тэгтээ та бүхэнд амар хэрэгтэй гэх юм бол уусна. Pro Big Trades гэдэг нэг залуу байх хэрэгтэй доо. Forex Trades for Forex Trades юм биш үү? 729 subscribe-тэй доороос нь хэлж байгаа юм мундаг залуу байгаа. Гэтэ бичлэг оруулгүй биш санагдсан. YouTube дээрээ бичлэг оруулгүй. Та бүхэн зүгээр Instagram-ын дагах юм бол илүү зүйлсийг олж мэдэх боломжтой. Forex Trades гэд энэ залуугийн Instagram бол тэр чигтээ мэдлэг байгаа шүү дээ. Тэр чигтээ мэдлэг. Ягаад гэвэл юм бол энэ залуугийн хүргэж байгаа тэр контентууд Instagram-аараа хүргэж байгаа тэр зургууд, постууд үнэхээр хэрэгтэй, хүнд хэрэгтэй зүйлсийг хүргэдэг. Тэгээд дээрээс нь миний нөгөө хүргээд байдаг байсан нөгөө нэг юу байсан шүү дээ. Маркетинг таадаг тийм. Нэг тийм хөдөлгөөнийг хараад одоо сэлдэг, одоо байхгүй таадаг. Тэрийг бол үндсэндээ энэ залуу маш их хүргэдэг. Тэгээд дээрээс нь маш олон төрлийн индикатор, за тэгээд маш олон төрлийн паттерн, тэгээд маш олон төрлийн мэдээнүүдийн талаар болон бидний мэдэх мэдэхгүй олон зүйлийг бол энэ дээр бас Instagram дээр үнгүү байдлаар хүргэж өгдөгтөө айгүй даваа талтай гэсэн үг. Тэгээд та бүхэн энийг заавал үзэрэй гэж үсэ. Profix Trades гэж таах юм бол яг Instagram дээр гараад ирнэ. Эний feed бол тэр чигтээ мэдрэх шүүгээ. За нэг иймэрхүү байна. Тэгээд өөр Instagram дээр гэх юм бол бас нэг залуу бий. Тэр бол Travis Banks гэж залуу байгаа. За Travis Banks. Яагаад энэ хүү бичлэгийг хүргэж байгаа? Яагаад та бүхэнд одоо гадаадын трейдүүдийг харуулж байгаа вэ гэх юм бол зүгээр нэг сурчлага биш. Бид нэр суралцах цаг юм болсон. Бид нэгнээсээ суралцчих одоо хандлаа. Одоо гадагшаа чиглэх хэрэгтэй байна. За тэгээд гадагшаа чиглэхдээ бид заавал тэдний сургалт явах шаардлагагүй. Тэдний яг хүргэж байгаа үнэгүй бидлэр бичлгүүд бол тэдний хүргэж байгаа контентийг бид үзээд байгаа юм бол бид хөв нэмэртэй юм болоо гэж би бодсон. Travis Banks гэдэг ийм залуу байгаа. Тэгээд та бүхэн харагдаж байгаа юу харагдахгүй байв. Travis Banks гэдэг хайгараа гэж үсэ. За нэг ийм залуучууд байна. Тэгээд үнсэн та бүхэн бас энэ хүүчлийг таалагсан гэж найдаж таалагсан бол яг одоо subscribe авчиж дараа гэж үсэ. Тэгээд like дараа comment үлдээгээ дараагийн бичлэгийг бас юу өргөөх гоё байна гэдэг талаар та бүхэн үлгэрийн гэж үсэ. За нэг иймэрхүү тэгээд миний зүгээс бол явуулж байгаа profit хөтөлбөр болон онлайн курс 3 сарын 30-ны хүртэл эсэлтийн аваа түр завсарлах байгаа. Тэгээд 4 сарын ихээр бас эсэлтийн авч эхлэх нэгний 10 хоногт
А тэгээд трейдинг рум маань бас байнгын эсвэлтэй авч байгаа. Тэгээд трейдинг румын үр дүн бол ойр бас ажгүй байгаа. Та бүхэн бас трейдинг румын үр дүн харуулъя гэж бодож байна. За энд харагдчих шиг байна. За өгөгдсөн сигналуудын тоо одоогор бол хэд байгаа юм бол тоо 34 сигнал, онс нь 23-аас 24 сигнал. За тэгээд одоогор ашигын хэмжээ бол 3800 пипс, алдагдлын хэмжээ 752 пипс буюу үндсэндээ алдагдсан ашиг нь 5-аас 6 нугалчихсан явж байгаа гэсэн үг шүү гэж. Тэгээд нийт одоо яг win rate-ийн хэмжээ 78.2% явж байгаа. 78.2%. Тэгээд та бүхэн нэгтгэх үсэх юм бол над руу DM бичээрэй, миний Instagram руу DM бичээрэй гэж үсэе. За ингээ өнөөдрийнхөө бичлэгийг өнөөдөр өндөрлөе. Залуусаа тэгээд жаргал пикс байла. Тэгээд та бүхэн энэ хүү бичлэгийг таалагдсан гэж найдаж, энэ хүү бичлэгийг та бүхэн тустай байж чадна гэж найдаж байна. Тэгээд энэ залуучуудаас миний зөвлөсөн залуучуудаас суралцаад аваарэ гэж үсэе залуусаа. Тэгээд бид нар хизээс сурдлаа уусах гэсгүй. За тэгээд бүгдээр нь амжилт хүсье. Баярлалаа, баяртай. Дараагийн бичлэгийг уудтаа түр баяртай. Жаргал пикс байла. Баяртай.